2026 оны хамгийн анхны маш завгүй өдөр байлаа. Үнэхээр завгүй. Гэхдээ амар гоё. За, би өчигдөр өглөө 8 8 цагт боссон. Тэрнээс хойш би одоо унтаагүй явж байна. Өчигдөр шөнө огт унтаагүй. За, одоо ингээд одоо бол жоохон нойр хүрээд, нүд өвдөөд байна. Энэ асуудал биш. За, тэгэнгүүт ядарсан ч гэсэндээ хамаг ажлаа амжуулсан учраас надад үнэхээр аз жаргалтай байгаа. Тайлангаа тавьсан, дүнгээ дуудаж өгсөн. Хүүхдүүдийнхээ цэцэрлэгийг бүтээж чадсан. За, үнэхээр гайхалтай байлаа. Хэлчих юм бол бас нэг баярлахгүй байх. Бичлэг дээр их олон нэр гарч магадгүй. Sorry, guys. Тэ, намайг мэдчихэж байгаа шүү дээ. Би ингээ хамаагүй ярьчихна. Тэр нэг амар буруу юм дээр та хэдийн нэрийг ярихгүй. Санаа зоволтгүй.